За сайн бацхан үзэгчтэй та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. ТV10-аас бэлтгэн өргөдөг хөгжлийн хөтөлбөр нэвтрүүлгийн удаагийн дугаар үзэгч та бүхэндээ студиэс хүрэхэд бэлэн болоод байна. Студиуд улсын их хурлын гишүүн асан сайхан самбуу орч танд энэ өдрийн мэндийг хүргэе. Сайн байна. За манай нэвтрүүлэг бол улс их орны хөгжлийн тухай ярьдаг. За жухам юун дээр гацж байгаа, за гацаа нь одоо юунаас болж байгаа тэрийг залруулах одоо засалруулах боломж ямар байдığım бэ? За мөн далд жухам ямар асуудлууд өрөндөг вэ гэдэг за бодит зүйлийг ярьдаг 60 минут байгаа. За тэгэхээр энэ удаад хоёулаа алсын хараа 2050 энэ сэдвийн хүрээнд яриа. За засгийн газрын хэрэг хэрэглэх газрын дарга оюун эрдэнэ. За өчигдөрхөн бас улсын хурлын дарагт өргөн барилаа л та. Тэгэхээр та бас аж ахуйн ажил эрхэлдэг хүний хувьд одоо 30 жилийн хугацаанд 2050 он гэхээр яг энэ хугацаанд Монгол улсын чиг хандлагыг тодорхойлсон юм хуулийн төсөл өргөн барьсан байна. Энийг бас та юу гэж бодож байна? За телевиз үзэгчтэй явж байсан энэ өдрийн амгалан ялгын алсын хараа 2050 гэдэг энэ тавхимал оюун эрдэнэ улсын их хурлд өргөн барьж байгааг телевизээр харсан. Нэлээ бас сурталчлаад ярьж байгаа л өргөн барьж байгаа шиг юм. Ер нь бол бид нар одоо алсын хараа 50 энийг одоо энэ засгийн газрыг хэрэгжүүлэх юм уу? Ер нь зөвхөн ингээд удан дагаад хэрэгжүүлэх гэж байгаа би ийм хөтөлбөр байна гэж ойлгосон. Энэ засгийн газрын ажил биш. Ерөөсөө тэгээд энэ эдгээр барьж байгаа энэ давхимлаар үеийн засгийн газар 30 жил ажиллах юм байна гэж би тэгж ойлгож байна. Мэдээж одоо энэ сонгуулиар энэ засгийн өөрчлөгдөн, шинжилэгдэн юм их билдэ. Зүгээр би бол бодохдоо ийм 50 гэсэн ийм алсын олон одоо бүр би бол энийг утгаа алдсан ийм хөтөлбөр байна гэж ойлгосон. Одоо биднес тийм юу 50 жилийн дараах юм ярих нь гэдгээл 2050 оныг ярьж байхад орвол энэ 5 хоногийн дараа 50 хоногийн дараа 500 хоногийн дараа гэж л өгөндөө гэж ийм юм шиг санагддаг. Би чинь Монгол улс дээр энэ толгомдсон асуудал шүү дээ өчнөө байж байгаа байхгүй. Яг иймэрхүү ийм хөтөлбөрийг бол маш олон байсан. Ер нь шинэ гарч ирсэн засгийн газар болгоно нэг ийм хоолой хөтөлбөр ярьдаг. Манай Монгол улс бол тэгээд тэр нь биелж байгаа юм ерөөсөө байдаг. Дахиад арын хүн гарч ирэл тэтгэс тэтгэн онгоц нэг ийм ирээдүйн дандаа нэг бүрхэг юм ярьж. Жишээлбэл манай Монгол улс хуучин социализм үеийн 5 жилээр юугаа мөрийн хөтөлбөрийг иргэдэд танилцуулаад тэгээд тэрийг одоо гүйцэтгэдэг. Биелдийн ингээд цаг тухайд иргэдэд танилцуулаад ойлгуулад ингэж явдаг. Тэгээд хийгддэг тийм. Одоо солонгос бол 5 жилээр явж байгаа шүү дээ өмнө солонгос. Одоо баг болж байгаа юм. 3 жилээр 2 жилээр ярьж штэ. Юм хөгжиж биш үү тийм ээ гэдгийг өөрчлөгдөж байна. Тийм бид нар одоо өндөр хөгжсөн Европын улсууд за тэр алсын нөгөө талд байгаа Америк энтрийг болио л доо. Зүгээр энэ бүс нутагтай Зөв Азтай манай байж байгаа энэ улсууд юу ярьж гэнэ үгүй л дандаа үнэн маргааш шиг юм ярьж шүү дээ. Бид нар одоо шинэ 4 жилийн дараа 5 жилийн дараа ийм болно ийм. Шинжлэх ухааны технологийн энэ өсрөнгөө хөгжил олон улсын хүрээнд юу ярьж гэнэ үгүй л эдийн засгийг богино хугацаанд тэгээ иргэд энэ хүн амын өсөлттэй холбоотой маш ахуй төлөвлөгөө ярьж байгаад манай бүр алсын хараа яриад явж байдаг. 30 жилийн цаа. Тэгээ тэгтор бол зүгээр одоо бид нэр энэ тэтгэр одоо би зүгээр алсын хараа 50 гэдэг ийм одоо үл мэдэгдэх юм ярьж байхад энэ бидэнд одоо энэ шийдэх нэг ийм асуудал байна л гэж хэлээ. Иргэдийн эрүүл мэндийн асуудал. Одоо өнөөдөр бид нар энэ коронавирус гэдэг ингээд том хүрээ яриад. Тэгээ энэ дотор энэний ард жишээлбэл зүгээр ханаа дээр 400 гаруй хүн алдчихсан сууж байгаа юм байна. Тэгээ энийг яах юм бэ гэдэг ярмаар байдаг. Тэгэхээр нэг зүгээр мэдээлэл сууж идэх тийм ээ. За боловсрал. Боловсрал муу байна. Боловсролын энэ хэрэгжүүлж байгаа 10 байрлал чинь буруу байна гэдэг одоо эцэг эхчүүд Монголын иргэд олон түмэн ингээд энэ боловсролын талаар зөндөө юм яах юм. Энэ телевиз олон нийтийн сүлжээг. Тэгээ боловсрол юм яах юм бэ?
За энэ иргэдийн ядуурлыг яах вэ? Дэд үтцийг яаж хөгжүүлэх вэ? Тийм үү? Иргэдийн эрүүл мэндийг яах вэ? Одоо жишээлбэл ингээд одоо зүгээр ханиа дээр ингээд 400 гаруй хүн нэг дэлхийд дээр энэ коронавирусээр нас орж байгаа улсуудаас илүү хүн амаа тавиад тооччихад яамныхаа зүгээр хэв нэг ажиллаад байгаа байхгүй байж л гэдэг. Байж л байгаа тэгэл. Тэгээд бид нар нөгөө Монголын ард түмэн их аюул ханардаг улсууд коронавирус руу ханараад бусад нөгөө том гинт хэрэгүүд нөгөө хууль шинтгэлийн байгууллагуудын үйл ажиллагаа тэгэл энэ чинь ингээл зөндөө юм байж байгаа байхгүй. За ийм маш ийдмэр янзлах юм ярмаар гэдэг. Тэгээ яаж хийх гэж байгаа юм? Энэ хөрөн мөнгөний хаансаа гэж ярмаар санагдах юм аа. Хоёрдугаар нь одоо би энэ аюултай юм байна бас энэ дэд бүтцийн талаар. Энэ Дахин Улаанбаатар хооронд байж байгаа энэ замыг авч хуулж хийсэн юм байхгүй бүр бартуулаад ингээд. Тэгээ эндээс болоод одоо 200 гаруй ослог гарсан байна гэж байна. Тэгээ 300 гаруй хүн нас орсон байна гэж байгаа. Тэгээд үдцэн яамны сайд одоо хэв нэг инээгээл телевизээр одоо байдаг нэг юм байна яриад байж хахад Монгол ард түмэн ч юм уу байж л. Энийг ярьдаг нөгөө олон иргэний байгууллагууд байдгүй. Хаяа нэг сошиалор нэг юм ярих юм. Тэгэнгүүт нэг хөлсний бичээс нэг гарч ирэл эсрэг юм яриад би нөгөө доромжлол газар даавар хийдэл муулал ингэж одоо байх юм. За энэ хуулийн шийдэл олигтой болсонгүй гэдэг иргэд одоо яриад хэлээ. Тэг хүн сольсон ерөөсөө дэвшилсэнгүй. Би одоо их олон яаж Монголд нэг хууль хэрэгждэг улс энэ дэлхийд дээр ганцхан Төв Азид нэг Зөв Азийн нэг Улаанбаатар гэдэг нийслэлтэй энэ улс байна. Одоо иргэдийн хуулиар ястаа үнэн зэрэгдүүлж байгаа хуулийн байгууллага. Одоо бүр сүүлдээ тисгээ байгаад энэ компани захирлууд ярьж хэлж шít энэ хүн намайг ингэж дарамтлсан. Дэрлэгсэн. Ингэж мөнгө нэгсэн. Тэгээ бид нар ч одоо нэг хуулийн мундаг манай устгаад юу яалаа гэдгсэн. Чондоо амаас гараад барын хамт л орчих шиг боллоо бид нар. Ерөөсөө энэ хуулийн байгууллага бүр улам задарч шít. Тийм ээ. Иргэн мэдлэгийн газар төвлөрч ийн гэж ярьж байна. Шинтгэл явагдахгүй байна гэж ярьж байна. Энэ олон тэр хүн төрөг идсэн нөгөө 12 их 80-ийн хойноос явж байгаа хүн хин байна. Хин хянж ийн, энэ шалгаж ийн. Тэр орж ирж байгаа мөнгө нь хаа байна? Юунаас орж ирсэн? Ингээд одоо ийм хиймээр санагдах юм. За амаараа сэлэм эргүүлдэг улс их олон болж байна. Гартаа байсан сэлэм байдгүй. Амаараа сэлэм эргүүлээд идэг ийм улсууд маш их байна. Тэгээ энэ одоо жишээлбэл бид нар энэ 1 жилийн дотор, 1 зуны дотор, 3 сарын дотор автоочлоор ингээд 300 хүнээ үдж явуулж хад байж байгаа энэ сайдтайгаа хин дооцож байгаа хариуцлага. Энэ намтай энэ хариуцлага дооцож байгаа байхгүй. Тэгээд алсын хараа тавьгаал. Мал хариулж байгаа малчин хүн бол яг тэр алсад мал байна уу гэж хардаг байх. Бидэрт бол алсын юм. Одоо энэ өнгөрсөн 30 жилд алдсан энэ алдааг бид нар засаж залруулахын тулд доор 8 жил 12 жил хугацаа байна. Тэгээ ингээд одоо бүтэхгүй нэг юм яриад ингээд сонгуульд өгөхөр нийслэл хот бас нэг 30 он билүү 70 он билээ. Өөртөө амар шаг нэг юм барайл бас өргөн барайл. Нийслэлийн иргэдийн орлогыг яриалах шиг байсан. Бид нар өнөө маргаашийн асуудал тэгээ энэ өөрийнхөө бүснүүцэд байж байгаа энэ хоёр том дэлхийн бодлогыг тодорхойлдог хоёр улстайгаа одоо найрсаг харьцаа үүсгэж бид нар энэ иргэдийнхээ энэ ядуурл тэгээ энэ амьдралын төвшин ийм доороо энэ юм ярмаар санагдах юм. Өнгөрсөн 30 жилд ямар бүтээн байгуулалт хийчээ дахиж 30 жилийн бас ажлыг төлөвлөж байт юм л да. Одоо 50 онд тэгэхээр чи Монгол улс ашигладаг дэлхийн айл эдийн үжи хөгжлөн тасараа явждаг Монгол улс дахиад одоо 30 жил гэдэг явж байгаа юм шүү дээ. 80 жил юм. Гэхдээ тэгээ наа чи зүгээр хотлоо хоосон. Одоо сонгол болох гэж байгаа учраас л юм ярьж байна л да. Гэхдээ энэ манай одоо байгуулагдсан байж байгаа энэ засгийн газар бол ийм том бүтээн байгуулалт хийгээл сүйд болоод авах хугацаа юус байхгүй шүү дээ. 2 жилийн настай байгуулагдсан засгийн газар. Тийм ээ. Энэ чинь бол одоо зүгээр л яг бид нар ийм ирээдүйд ийм алстай ийм гэж л ярьдаг тийм 2 жилийн цаг наслах болохоос биш. Асар том бүтээн байгуулалт хийж
тийм бол байх хугацаа тэртээ байх. Гэхдээ яг энэ бас оюун эрдэнээр ахлуулсан энэ ажлын хэсэгт 1500 гаруй эрдэмтэд судлаач нар оролцсон байсан бас тэр болгоныг тооцоолсон юм болов уу? Тооцоолж бодсон билгүүд бас эрдэмтэд ажиллаж байгаа. Гэхдээ 1500 эрдэмтэд оролцсон гэж тэг юуны эрдэмтэд тэр номон дотор байгаа би уншиж болгоно гэдэггүй. Тэгээ энэ бол зүгээр ер нь бол зүгээр бүтэхгүй сонгуулаа шүү. Би бол өнөө маргааш шиг л ярих хэрэгтэй. 25 жил жишээлбэл Герман улсуудад 5 жилийн дотор энэ нүүрснийхээ асуудлыг 30 40 50% шийднийг л ярьж штэ. 5 жилийн дотор. Тэгэхэд манайх чинь нүүрс төлдөг үйлдвэр ахаад 2 дахин барина гэд баян зүрхт байгууллага эрдтэй гэж л. За яг бид нар бол энэ ойрын хугацаанд бол тийм их өндөр хөгжлийн юм яа зүгээр энэ иргэдийн ядуурлын эрүүл мэндэд боловсролын талаар дид үтцсэн ийм дөрвөн чиглэлээр би ажиллана юм шиг нэг санагдаад байна. 92 оноос хойш байгуулагдсан засгийн газрууд ер нь богино хугацаанд хөгжлөлт төлбөрөө тодорхойлоод ажиллах явцад ер нь үр дүн хэрэг байсан байхгүй. Ерөөс үр дүн байдаг юм. Хэрэгждэгчгүй юм. Одоо зөв хоёул хамгийн сүүлийн жишээ ярьдаг. Одоо 12-оос 16 оны хооронд ажилласан ардчил намын үйл ажиллагаа өргөдлөгийг биелээгүй. Тэгээ сонгуульд онцсон. Ахаад сонгох гэдэг ардын намаас өөр нам байдгүй. Тийм учраас ардын нам руу хандраад 65 хүн судалцуугаа гараад ирсэн. Тийм ээ. Энэ нөгөө ардын нам маань юу нөгөө өөр хөдөлбөр эдний ч мөрөд та итэг бид нар зүтгэх гэсэн нэг тийм ураатай байгаа. Тэгээ энийг хэрэгжүүлэх ерөөсөө гарч ирснээс нь хойшлуулж тэр яасан энэ хууль бус их хурд бүрдчихлээ. Энээс бүрдэж байгаа тогтоол шийдвэр тэгсэн. Засгийн газар бол хууль бусаа гэж одоо ингээл яриалаа. Ганц би ч ярьж байгаа юм биш. Юм мэддэг, юмны наан санааг ойлгодог, судалгааны энэ төр улсууд бол ойлгож байгаа. Тэгс ойлгож байгаа мөртлөө хэлэхгүй, ярихгүй, айдастай. Тэгээд энэ мөрийн хөтөлбөр бийсэнгүй. Ерөөсөө гарч ирэл нэг 2 жил Эрдэнэт нэг жаал юм хийх гэж оролдоод амлсан. Намынхаа мөрийн хөтөлбөр биелүүлнэ гэж ярьсан байхгүй. Тэгэл өөртөө лиценз аваад хийсэн. Байдгийм байл. Тэгээд нэг өөр нэр толгойлсон засгийн газар гарч ирсэн. Тэгээд нөгөө нэг олон стратеги мөрийн хөтөлбөр хэрэгжээгүй намын дотор хоёр анхаарал ингээл хоорондоо үзэлцээр байгаа ингээд 4 жилийн дуслаа л та. Та бас сая зам тээврийн осол эрүүл мэнд боловсрол зам тээврийн яам гэж бас яг энэ салбаруудтай холбоотой асуудлыг ярьж байгаа шиг байна. Хэрвээ таны ярьсан асуудлыг цэгцлэхийн тулд яам нь өөрөө ажиллах хэрэгтэй байх. Яамыг ажилуулахын тулд хүр зөвхөөрөө танхимаа бүрдүүлэхтэй чадвартай хүмүүсийг бас сонгох нь зүйтэй байсан баг. Энэ ер нь засгийн газрыг ер нь яаж бүрдүүлэх хэрэгтэй вэ тийм бэ? Гүг. Сэтгэлтэйг нь үү? Чадвартайг нь үү? Гүг. Тэр юм биш. Хамгийн гол нь одоо чадварлаг тийм мэрэгжлийн боловсон хүчин яам толгойлох зүгээр л дээ. Тэгэхээр нөгөө бид нар нөгөө сонгуулийн үр дүнгээр гарч ирсэн нам нь зүгээр бэлэн багал тийм бэлэн. Тэгээд нөгөө дотор нөгөө найрсаг үйл ажиллагаагаар найрсаг ханддагаараа яндын сайтар томлогдож байгаа шүү дээ. Барьцаалагдсан учраас тийм учраас одоо тийм мэрэгжлийн бусам эрүүл мэндийн яам чинь тэгээд нэг тийм золиосны яам шиг байна. Боловсролын яам гэдэг чинь зүгээр л нэг хүн тавигдчихэд нөгөө хилчлэлээр тийм юм сонголт болсон. Анхнаасаа л тэгэл энэ эрүүл мэндийн залбар хүн тавигдлаа тэгэл яригдал гэсэн тэгээд тэр нь тэгээд зүг бол таарч юм л та. Ер нь нэгдсэн удирдлага зохион байгуулалт хуулийн доор одоо тэгээд үйл ажиллагаагаа явуулах за яг тэгээ иргэдийн төлөө зэний хийж байгаа тийм шийтгэлтэй хүн тэр бол хаалгалтай хийж байгаа юм бодохоос биш. Одоо тэгээд юм яг үннийг хэлэхээр дандаа шүүмжлэлтэй хандчих гэж болохгүй. За тэгэхээр таныг бас сая хэд хэдэн асуудлыг асууя. Ер нь шүүмжлэгч хүмүүс бас олон байдаг. За шийдлийг ярьдаг хүн бас цөөхөн байдаг. Тэгвэл хэрвээ та сайд байсан бол ядуурл ажилгүйдлийг яаж цэгцлэх байсан бэ? Байсан бол гэж байгаа шүү. Яа юу одоо энэ байж байгаа байдал дээр яг энэ нөхцөлд нэгдүгürt бол одоо
салбарынхаа өнгөрсөн алдцсан үйл ажиллагааг маш сайн зөв дүгнээд тэгээд яг одоо миний яриад байгаа энэ ойрын хугацаанд богино хугацаанд их ажлыг яаж амжуулж хийх тэр ажиллагаа стратеги маш зөв тогтооход тэгэл ажиллана л та. Тэгээ ерөн зүгээр нэг ажлын одоо жишээл 7 хоногийн нэг 5 өдөр. Тэгээд тэр 5 өдөр нэг ажилласан ажиллаа 5 өдөр ч одоо үндсэндээ ажлын өдөр биш болчиход байна шүү дээ. Тэгэл өглөө очиж нэг жоохон байцгаа өдөөс хойш тэгэл архиугаа өвчтөн ийм л өдөр болчиход байна л дээ. Тийм ээ. Ер нь бодит төслөр бол тийм байна. Бид нар одоо зөвхөн яг өндөр хөгжиж хурдлын урагшаад давшингуу одоо явъя гэж бодох юм бол энэ ажлын өдрийг одоо жишээлбэл нэмэх хэрэгтэй. Ажиллах цагийг уртасгах хэрэгтэй. Тэгээд өглөө эрт босч өглөө эрт ажил руугаа ороод орой одоо дуустал ажилдаг. Үр дүн чухал. Өдрийн цагаан ингээд дуустал ажилдаг. Бид бизнес эрхэлж байгаа хүмүүсд тэгж л ажиллаж байгаа болохоос биш. Төрийн байгууллагууд тэгээд одоо гадар ажилтдаг хаалгаж ажиллах хөвчдөг. Ингэж ажиллах юм бол ерөөсөө энэ улс руу шиг явахгүй л дээ. Явахгүй байж та одоо ерөөсөө тийч. Бизнес эрхлэгчид юуны тулд амжилттай явж байна гэхээр мэдээж бусдаас төрүүлж босдог тийм ээ. Бусдаас хамгийн сүлд онддаг нь бас мэдээж амжилтанд хүрдэг нэг шалтгаан баг. Тэгэхээр яг энэ зарчмаар явах юм бол Монгол улс арай бас нэг хөгжлийн чиг хандлага нь арай бас өөр байх юм болов. Манайхан бас нэг хийсвэр сэтгэлгээ бодит байдал хоёрыг ялгахгүй хийсвэр сэтгэлгээгээр л одоо юм танддаг шүү. Тэ? Хин хордон төргөн хин өндөр дуугаар хин одоо ингэж хотлоо ярьж байна. Тэр хүмүүст одоо их амархан хуурдах юм. Манайхан одоо тэгээд энэ дээр үед нэг фэйсбүүкийн талаар ярьсан тийм. Одоо манай монголчууд фэйсбүүкээр энэ талцж хоорондоо хэрэлддэг. Тэгээ энийг доолж төрчд их овжноор ашигладаг. Би энийг гутаанд оромжилдаг тийм ээ. Хараадаг, зүгтдэг. Ингээд одоо нэг жоохон үний юм яриад нэг жоохон ажлыг да хөдөлмөрлөе жоохон энэ ард түмний төлөө юм яхаа зэрэг чи зайлмал гэдэг одоо янз бүрийн нэр үнэн гэсэн магаахад тийм ингээд янз бүрийн сэтгэл санааны дарамтанд оруулах ийм юмыг улс төрчдөөс мохоо хийж байна. Одоо бид нар бол би бол боддیں۔ Хоёр нам болж хуваагдаад бид нар 30 жил ерөөсөө амар тоглосон байхгүй энэ улс. Одоо тэн дээр нэмээд энэ фэйсбүүкийн сошиалар бүр хоёр битгийл асар олон хуваагдаад тэгээ ингээд бие нэгээд оромжлоод гутаагаад хин одоо зөв юм ярина уу тэрийг гутаанд оромжлдог энэ хэсэг бүлэг хүмүүс бүр айрын бий болчихжээ. Энэ бол улс төрчдөөс гарсан үүдэлтэй ийм Монгол хүн биенээ үзэн ядах ийм хэлбэрчилчээд энэ их аюултай. Энэ засгийн газар ер нь яг бодит байдал дээр ажил хийж гүйцэтгэл бүтээн байгуулалт өрнүүлээд энэ эсвэл сошиал дээр л одоо ажил хийж байна. Энэ чинь жишээлбэл их зөрүүтэй харагдаад байна. Жишээлбэл налагын замыг бол 2 жилийн дотор ингээд хийхэд ингээд юу яачих юм биш шүү дээ. Энэ чи хөрөнгийг олох гэж нэг яа би зүгээр жишээ ярьж байна. Тэгээ энэ чинь өмнө одоо жишээлбэл Батүлийн тэрний өмнө байсан дараа хүмүүсийн хийсэн ажлыг үр дүн одоо өнөөдөр хацаж чинь жижиг ч гэсэн бас бид нар 3 сая мантай энэ төр гэж өөрсдөө заримдаа тхий. Би бол тэрийг хүлээн зөвшөөрдөггүй. 100 жилийн өмнө 600 мянган мантай улс байсан. Бараг Сөндгийн таван дээр байсан улс. Өнөөдөр 3 сая гарan болчих явж байгаа. Тийм учраас энэ 3 сая гарan тэгээ ирээдүйд 4 сая болон 5 сая энэ ч удахгүй хүн ам олон болох тусмаа хурдны хүн ам нэмэгдэж байна. Тэгээ 3 сая тэгээд ах юм байхгүй. 3 сая хүнээ яаж эвтэйхэн хурдан бид нар цагаан одоо амьдралтай залгуулахын хурдан дүүргээ оруулахын гэдгийг л ярих биш. Тэгснээс би хийцэн би мундаг байна. Эндэргээд одоо тэгээд шоудах хэрэггүй л дээ. Хийх ёстой ажлаа одоо зүгээр сүрчмэлгүй шиг хийгээл явж байгаа юм бол ард түмэнд тэртээ зэрэг энэ сайн ажиллаж байна, муу ажиллаж байна гэдгийг сошиалаар одоо тийм телевиз хэвлэлээр өөрийгөө магтан дуулсан тийм юмтай юмгүй хэрэгтэй айлгна шүү дээ. Аяндаа амьд цаг үе өөр болчиход байна шүү дээ. Одоо тэгээд энэ иргэдийн чинь бас нэг амар юу яаж байгаа юм хооронд талцуулаад би ярьж байгаа л дээ.
Би энэ сүүлийн нэг 2 компани дээр ярих гэж бодож байна. Би жишээлбэл Апо компани, Нямташрын Мак, Монгол Алт компани энэ хоёрыг бол би одоо бидний одоо тайлбарлаж батгүй би Нямташр бид нар үе улсууд тийм ээ. Бид нар энэ компаниуд байхгүй байхад бий болгоод одоо бид нар чинь өв залгамжлуулах хэмжээнд яг толчод байна шүү дээ. Тэгэхээр чинь зэрэг аваач тэр 2 компани чинь одоо хооронд нь ингээд бүр хүүхдүүдийн аваачаад дунд нь ясаасаар ингээд ийм одоо татвар төлөж манай 2 том компани. Тэгээд тэдний одоо хүүхдүүдийн аваас хооронд нь ингээд дайсан болгож шүү дээ улс төрчд. Бүр нүдэн дээр ил өгдөг. Тийм байна. Тэгж. Одоо Женкогийн компани батлага хэний MCS од жаргал хоёрыг бүр хооронд нь бүр ясаасаар хагаад бүр ингээд эрэлдүүлээ. Бүр би нөгөө үзэж чаддаг болохоос одоо ингээд 2 дахь том компани ингэж байгаа байхгүй бид тэр. Тэгээ энэ дэр бол одоо улс анхаарал тавих хэрэгтэй шүү дээ. Засгийн газар ерөнхийлөгч нөгөө эвний илэрхийлэгч маань ингээд одоо татвар төлж байгаа энэ ингээд хөл гар дээр босоод аригч явж байгаа энэ компаниуд өөр хүүхдүүдийн хооронд ингээд алцуулаад хэрэлдүүлээд бүр дунд нь гал үйдэгээд энэ сэтгүүлчтэй бас энэ толботой. Тэглэв. Тэгээ ингэж болохгүй. Ингэх юм бол бид шүү дээ. Одоо нэг баг хаадын тэмцэл юм болж шүү дээ. Тийм үү? Бид нар одоо бүр Монголын эсэнд хүрэнгээд хамаагүй том одоо 20 сая 74 км нутагтай ийм улс байсаар алга болдгийн даваа дээр би сая 12 он 11 хоног ярьцлаа. Тэгээ одоо ингээд нэг ийм жоохон үйл ажиллагаа эрхэлж байгаа компаниуд хооронд ингэж ястаа бол. Энэ бол ястаа хамгийн аюултай. Би бол энэс бол хайж. Ингээд үр хүүхдүүдийн хооронд ингээд энэ ч одоо бүр эвлүүлэх хэрэгтэй шүү дээ. 3 саягаар голоод байгаа юм бол нэг одоо зай бариад байх юм байхгүй. Тэр өдөрж байгаа хүмүүсд энэ 2 компани өдөрлөгтэй яриад энэ хоорондоо ингэж хэрэлдэх нь болиулах хэрэгтэй шүү дээ. Тийм биз? Тэглэг байхаа. Энэ дээр бас хөрөлцөх одоо би одоо энэ байна. Яг энэ шиг одоо Apple компани Steve Jobs-ийн 2 Bill Gates 2 нэг дунд нь Америкт ингэж ясаагүй шүү дээ. Зүгээр тэр 2 хүн хоёулаа өрсөлдсөн. Шударгаар сайхан явсан. Хоёулаа нэр төртэй болсон. Хоёулаа том компани болсон. Хоёулаа хөнгөцсөн. Ийм л замаар явах хэрэгтэй шүү дээ. Энийг одоо бас энэ төр ингэж хамаагүй улс төрчд болохгүй шүү дээ ингэж. Тийм бид чинь юу гэж бодож байна. Тэглэг байх. Одоо яа би үзэж чадахгүй ингэж яваад байх юм. Ер нь бол энэ дээр бас цензуртай хандхан зүгээр л дээ. Иргэдч тэр сэтгүүлчнэрч тэр манайх нэг тийм болчлоо л дээ. Нэг салхи хаашаа иргэн тийш нь хандардаг болсон. Одоо нэг юм ингэж би энэ одоо хүн бол мөнгө биш бүгд бид нар алан болно шүү дээ. Байхгүй байсан. Чин цагаан бүгд байхгүй байсан шүү дээ. Тэгээ би болсон. Тэгээ дахиад байхгүй бол. Тийм учраас одоо ингээд одоо бид нар чинь зориг гэдэг хүний нас баралтаар одоо 20 хэдэн жил бараг 30 жил тэгс наад тоглож штэ тэр хүний одоо сүнс үдэрээр бүр ингээд тоглоо тийм ээ. Тэгээ өнөөдөр хүртэл тэр тоглоом дуусаагүй байхад дахиад одоо бүр хооронд нэг компаниудыг ингээд бүр тэрний үр хүүхдийг хооронд нэг зэвдэрэлцүүлдэг бол нэрээ үнэхээр энэ бол тоглоом биш. Бид нар ерөөсөө урагшаа явахгүй нэ гэдэг нь улам бүр нэмэгдээд байх юм. Тийм учраас ийм юмнуудаа зэгцэлж янзлахын оронд алсын хараа 50-80 гэдэг ийм дэми юм бол хэрэггүй гэж. Би зөвхөн нийт агуулгаар нь хэлэхэд бол тийм л байна л да. Хөрөлц бүхний засгийн газрын яг үйл ажиллагаатай холбоотойгоор нэг зүйл ярьсных энэ дээр бас нэг зүйл асууя. За сүүлийн сошиалор фэйсбүүкээр нэг зүйл яваад байна л та. За намуудын улс төрчдийн рейтинг тогтоох судалгааны үр дүнг ярьж байна. За энэ донд хөрөлц бүхийг дээшиж Эрдэнэ нэмд орч хоёроо одоо унлаа гэдэг утга бүхий мэдээлэл явагдах боллоо. Ер нь улс төрчдийн рейтинг хэрхэн яаж тогтоологдсон хэрэг үр дүн бодиттой байдаг юм уу? Яг энэ үед энэ хугацаанд яг энэ сонгол ойрц үед ийм судалгаа явуулах нь хэр зохимжтой. Энэ чи хийхгүй хойдоор өөртөө хаацгаа. Тэгээ өөртөө одоо ийм хийгээд чи тийм хийгээд ингээд хүнээр хийлгээд байгаа юм. Энд чи араасаа тийм л шүү дээ. Тийм ч дээ. Энд чи болохгүй одоо нөгөө ийм сошиал ийм юмнуудыг хаана гэсэн хаав нь одоо тэгээ энэ судалгаа хийж байгаа энэ үнэндийн хооронд нь одоо бас сайн нэг бит дөнгөж яриад дуусаагүй гэж шүү дээ. Тэгээ хооронд нь алцуулдаг.
Энэ хязгааргүй энэ одоо мэдээллийн энэ Facebook гэдэг юм бас чад ингээд одоо ингээд нөгөө нямд орж эрдэнэ хоёр чинь одоо тэгэл хөрсгүй юм явуулаад ингээд мэдчихлээ шүү дээ. Тийм ээ. Чи нэг хүнийг магтандуулаад байх юм чи бодож болохгүй шүү дээ. За тэгэхээр сонгуулийн тухай хууль үндсэн хууль зөрчсөн мөн хууль уу? Монгол Ардын хувьсгалт намаас сонгуулийн тухай хууль үндсэн хууль зөрчсөн гэдэг үндсэн хуулийн цэцэд хандсан байх юм. Юу гарч ирсэн гэж. За 2020 оны сонгуул одоо энэ сонгуулаас эхлэн ял шийтгэл эдэлжсэн улсын хурал нэр дэвшихгүй гэдэг зүйл заалт орсон. За яг ер нь бол зөвхөн манай саяны зөвхөн би зөвхөн миний өөрөө хувийн бодлоор хувийн зүгээс хэлэхэд бол нэгдүгээр үндсэн хуулийн шинжилгээ өөрчлөлт нэгтэй базаалтын болоогүй. Эртэд бид нэр сагсдтай яриад өнгөрсөн. Нэг ядаа бүр зориуд ингээд тусад нь бүр хэсэгчлээ ярих юм бол зөндөл цаг орно. Тэгэхээр чи тэр цаг байгаа учраас би аль болохын телевиз үзэж байгаа иргэдэд их ойлгохоор бүр энгийн хэллэгээр энгийн яриагаар ямар санагдаад ярьж байгаа л да. Ойлгохтой болоогүй. За дүүрсэн ирэх одоо өнгөрсөн. Тэртээ сайн ч бай, муу ч бай одоо энэ улсуудын хийсэн хуулиар бид сонгуульд орсон гарцаагүй. Одоо эдгээр зөв зүтгэж байгаа юм чи бид дийлэхгүй. Яагаад гэвэл их мэдл энэ улсуудын гарт байна. Бидний ард түмний гарт бол их мэдл байхгүй байна. Тийм учраас одоо бүр яагаад ч байсан энэ сонгуулийн дүрм журмаар бид сонгуульд орно. Гэхдээ нэг ганц одоо юу бий л дээ. Давуу тал тэр нь сонгуулийн яг өгөх тэр өглөл нэг өдрийн асуудал байна. Тэн дээр л одоо сонгогч нар өөрийнхөө эрхийг эдэлчих юм бол эдрийн ялах юм тийм ялалт бий болж магадгүй гэж би ингэж бодож байна. Өөрөө тэр сонгуулийн чинь одоо нэг хүн зориул нэг хүний эсрэг гарцсан гэдэг хараа яруу шүү гэдэг наа. Жишээлбэл одоо нөхөр намбрын хоёрыг зориулсан хууль хийчлээ гэдэг. Гүйтэр чинь зориулаа хийсэн бол намбрын их хоёр зориулгүй гэж нэрлэж хэлдэг шүү дээ тийм ээ. Тэгж нэрлээгүй. Нэгдүгээр. Хоёрдугаар эрүүгийн хуулиар шийдэгдээд ял авсан шүүхээр Монгол улсын шүүхээр хууль авсан хүнийг сонгуульд оруулахгүй л гэсэн болохоос намбрын их хоёрыг оруулахгүй гэж би тийм хууль гаргасан гэж ойлгохгүй. Эрүүгийн хийсэн юм бол тэр шүүгэн шийдээд ял өгсөн юм бол тийм хүн орох зүгээс энэ ёс зүйтэй байх хэрэгтэй юм бол тийм хүн орохгүй тийм хүн улс төрөөс холбоо айл гэж хэлсэн гэж би ойлгож байна. Тэрэн дээр одоо нэг зөв буруу гэдэг юм байхгүй. Их мэдлэлтэй хүмүүс нь гаргадаг бол гаргацсан. Дагаж мөрдгөөс өөр арга байхгүй одоо бол. Тэгээ одоо мундаг өөртөө гарч ирээд болиулаад тийм чадал үйдэг юм бол тэгээд их мэдлээ аваад болиулчихгүй дүү. Энэ сонгуулиар орон нутагт 20 тойрогт 52 мандат, нийслэл Улаанбаатар хотод 9 тойрогт 24 мандат олгожээ. За тэгэхээр нийслэл Улаанбаатар хотод Монгол улсын хүн амын тал хувь нь сая 500 мянган хүн амьдардаг. Тэгээд одоо 24 хүн төлөөлөх болчиход байдаг. Таныг юу гэж бодож байна? Наад гэж би сая хэлчихлээ шүү дээ. Тэгээд ирэх байж байгаа улсууд өөрсөндөө даруулсан хуулиа гаргаа хийцээ. Одоо бид нар энэгээр явахаас арга байхгүй. Энэ тоглолтоор. Тийш тоглоом дээр жогноодсон. Одоо ингээд тоглоо явж байхад бид нар дундаас нь надад дам гүзэр алган би энэ хүмүүсийг тоглохгүй хэлтэй юм шиг байна гэж. Тийм биз. Одоо тэгээд энэгээр ганцхан эрх чинь байж байгаа шүү дээ. Тэр 6 сарын сонгуул болно гэлээ. 28-нд л. 28-нд. 6 сарын 28-нд ч бай, 27-нд ч бай. Тэр сонгуул нэг өдөр болно. Тэгээ өглөөний одоо 8 цагаас оройн 20 цаг хүртэл цагт тэгж гарч байгаа. Тэр өглөөний 8-аас тэр оройн 20 цаг хооронд саналаа гэж байгаа сонгогч таал одоо шийдэж штий. Тэгэхээр зэрэг тэр ганцхан тэр ямар ч хууль гарав. Тэр энэ Улаанбаатар 20 тойрогч бай, 10 тойрогч тэр нь ерөөс онц биш болсон. Ганцхан одоо энэ эдний гаргацсан хуулиар бид нар сонгуул өгнө. Хамгийн гол нь санал хуудсыг бүгдлэх улсууд Монголын ард түмэн учраас одоо тэр улсууд одоо саналаа яаж өгүүлээ тэрийг мэдчихэж байгаа. Тийм ээ. Тэгэл саналаа өгөхөөс одоо өөр арга байхгүй шүү дээ. Энийг одоо зүг буруу болцсон. Тэгэл зэцрүү хамтаал одоо ингэж байх юм. Тэгэл ууйлал няцганаад байх юм ерөөсөө байхгүй болцсон.
зөвч бай буруучаад хуулийн гарцсан үнэнч бай удлааж бай эрхмэдэл барьж байгаа нам нь тэг шийдвэрээ гаргаад одоо ингэ явж явах ч одоо харин зүгээр энэ байдал нөхцөлдөд тасаад тэгээд сонгуульдаа бэлдээл оролцоол тэгээд сонгуулийн маргааш үр дүнгээл харцгаагаал үлдчихэд байгаа юм баггүй да. Тийм учраас манайхан одоо монголчууд тэгээд сонголтоо хийцэн байгаа гэж би бодож байна. Ер нь тэгээд хамаараа сэлэн эргүүлдэг тэгээд этгээдүүд их олон байна. Тэгээд энэ хурдан дүүргэн ярьдаг сүржин бөгөөд ард түмэн гэдэг нэрийн ард янз бүрийн юм ярьж байгаа хооронд нь ард түмнийг талцуулдаг. Одоо энэ компанид орж байгаа тийм ээ компаниуд эрэлдүүлдэг. Энэ юм лөө энэ төрж байгаа анхаарч энэ хуулийнхаа шинжилтийг одоо олон баталгаажуул энэ Монголын хэв нэгдвэл нэг улс байна гэж заасан байгаа. Энийг одоо хэрэгжүүлдэг энэ төрөөрж байгаа улсууд анхаарч хэлгэж зүгээр хувийн зүгээс тэгж хэлмээр санагдаж байна л та. Аа. За сонголт өгсөнтэй холбоотойгоор энэ улс аажмаар мөхөд байна. За өгж байна. Энэ дээр одоо энэ төр ирэх барьж байгаа энэ нөхдөд энэ одоо дараагийн сонгуулиар гарч ирэх хүмүүс энэ рүү ингэж анхаарч явахгүй. Би одоо чамд жишээ хэлээ. Бас нэг аюултай юм байгаа. Одоо энэ вирус ханиад энэс гадна энэ Монголын ард түмний хооронд нь бас хэрэлдүүлдэг модалцуулдаг нэг том аюултай юм. Одоо энэ сүлжээний бизнес. Тийм ээ. Энэ сүлжээний бизнес хийж байгаа энэ нөхдүүд. За тэгээд энэ банк ус санхүүгийн байгууллагууд. За төрийн албан хаагч нарын энэ хүн сурталын дарамт энэ гурваас болж энэ Монголын ард түмэн маш их ядуурч хоосорч хоорондоо хэрэлддэг бас болж байгаа ингээд талцаад. Чи надад өөртөө өргөө би чамаас аавн авахгүй. Одоо ийм хэрүүлээстэй маш их байна Монголын ард түмний дунд. За энэ дээр энэ ард түмний хооронд ингэж энэ өөр ширний асуудал дээр мөн энэ нөгөө улс төрч тоглолт хийгээд хооронд нь улам будрагаад байна. Энэ улсыг бүр ингээд задлаад бүр нэг хэв нэгдэл нэгтгэрлийг сарниулж байгаа ийм лоерч нөгөө олгоочод чинь бүр улам сайхан тийм орон зай болоод байгааг одоо манай ард түмэн анзаарч байна. Хүн суртлыг бол яахаараа гуглын зөвшөөрч байна. Захин үнэмлэхээ барьчаад натуратор батлуулах гад яваад идэг ийм эмгэнэлтэй боловсруулчихдээ шүү дээ. Бүхэл бүтэн захин үнэмлэхээ барьч би мөн гэдэг чинь натуратор батлаад аваад ирээ. Энэ цаанаас хиндээч ашигтай хинийхээ алаас рууч ордог. Тэгээд натуратор зааж өгдөг байхгүй тийм. Тэр натуратор батлуулж гэж. Тэгээ энэ одоо энэ манай ард түмний эв нэгдэлгүй байдлыг улам ингэ дэвэр хийж улам ингэ сагааж ингээ бие бинийгаа үзэн яддаг ийм хэлбэрлэг улам оруулаад байна. Ийм чинь улс задрахын цомдон болоод байна. Болохгүй гэдэг шүү дээ. Эний чинь үр дагавар ингээл ааж мааж бол нэмэгдээл одоо хоёр хүний хэрүүлж явсаар компани хоорондох болж байна. Компани хоорондох чинь дараа нь бүр улс юм чинь даа. Байна. Тэгээ энэ чинь их аюултай болоод байна гэдэг би тийм олж хараад байх юм. Тийм ээ. Чамд бас одоо харагдаж байгаа. Чи харагдсан юм чамд. Тэглэг байх. Тэгээ чи нэг улс төрийн одоо энэ төрийн үйл ажиллагаанд эргээд энэ их олон ард түмэн чинь ингээд хэв нэгдэл болох юм бол хоорондоо цэцгэл юм улам нүдэн дээр ил яваад байгаа хүмүүст л баригдахгүй ингээд яваад шүү дээ. Манай иргэд бас яг нэг өөр талаас нь харахгүй сум хаана шийдэн яг тэр зөвлөлөөс хардаг болчиход байна л да. Аливаа зүйлийг бас тэр өнцгөөс нь дүгндэг болсон байна. За энэ дээр бас нэг зүйлийг асуух. За сонгуул ойрцсон байна. Сонгуул ойрцсонтой холбоотойгоор энэ намууд бас мерсэр мөрийн хөтөлбөрүүдэд танилцуулаад байх шиг байна. За он гарсны дараахан ахмадуудын тэтгэврийн зээлийг тэглэнэ гэж ерөнхийлөгч Батулга хэлсний дараа за саяхан Ардсан намаас ахмадуудын тэтгэврийг доод тал нь 500 мянган төгрөг болгоно гэдэг асуудлыг бас яриад талалт. Үгүй одоо би сая дээр ярьжлаа ш нь. Нөгөө улс өмнөж хооронд бодлогоод энэ улс төрчдийн тэгээ нөгөө улам ив нэгдэлгүй болгоод улам ингээд хооронд нь ингээд энэ хүмүүсийг бие биенээр нь үзэн ядуулаад компани хооронд нь үзээ. Гэхдээ чи өдөр дөнгөж сая ярьчлаа. Одоо дахиад ярий та. Одоо энэ тэтгэврийг ингээд одоо тэглэнэ. Энэ би битэр эрсдэл тэтгэврийн тухайн хальт ярьсан. Ярьсан. Уг нь тэтгэврийг бол энэ ч нөгөө үндэсний аюулгүйдлийн зөвлөлийн 3 хүн шийддэг юм биш. Нэг хүн шийддэг юм биш. Энэ ерөөсөө төрийн өмнө нөгөө сонгуулиар олон болоод ингээ гараад ирсэн нөгөө намын хийх ёстой ажил. Байгалийн баялагийг зөв албарлаад
ороод ирсэн хөрөнгийн зөв байрлах үүрэгтэй улсууд чинь ийм хийхгүй байна. Тийм учраас ийм болоод байна. Тэгээ сонгуульд өгсөн учраас ийм болчлоо надад. Энэ ч бүр ингээд сонгуулийн өмнө болгоо ийм амлалт явдаг байхгүй. Сонгуулаар нөгөө намууч бүгдээр ийм амлалт бүгдээр ч юу байх чинь хоёр нам. Бага ийм амлалдаг. Одоо ингээд нөгөө бүр иргэд чинь авнаа л гэдэг. Авнаа бид нарт өгөөл гэдэг. Өгнөө л гэдэг ингээд улам бүр ингээд орхойг хүргээл ингээд хаан талцуулал ингээд. Тэгээ энийг яг тэ зүгээр тасцагдаг. Одоо манайд биш үнэхээр энийг том чанга гарын хүн хэрэгтэй болж байна. Бүр тодруулаад хэлэх юм бол одоо энэ хойдын хөрш Путин шиг одоо энэ урдлын дарга шиг энэ Ши шиг ийм чанга гарын хүн нэг шиг хэрэгтэй болчихжээ. Одоо байгаа ус чадсангүй, өмнө байгаа ус бас чадсангүй. Өөрсдөө гэмтэй улсууд чинь бусдыг чадахгүй наа захиран удирдах чиглүүлж өгч чадахгүй байна. Тийм учраас бид нар одоо ийм хил амд ороогүй шин сэргийг зоригтой ийм нэг чанга гарын хүн олж тавихгүй бол энэ улс чинь болохоо байлаа. Өөр нэг үг яриад. Чанга гарын одоо нэг хүн хэрэгтэй. Хамаа одоо ястаа бүр өөрийгөө орхиж болтгоо. Энэ улсыг эв нэгдэлтэй болгож нийлүүлж нэгдэхгүй бол болохоо байчлаа. Одоо энэ байгаа улсуудад найдах алга болчихсон л доо. За хууль зүйн байнгын хорооноос Нямбатар бас мэдээлэл хийж байна л да. 42 хуулийг батлуулжээ гэдэг зүйлийг ярьж байна. Энэ хуулийн дотор ер нь хэрэгтэй зүйл заалтаар түнд хэрэгтэй гэсэн ямар хууль вэ? Та энийг бас юу гэж дүгнэж байна 42 хуулийг? Батлуулсан. Одоо энэ би байхдаа энэ эрүүгийн байцаан шийдэх хууль, эрүүгийн хуулийг шинжилсэн хууль дээр үеийн наран хэрэглэхдээ бүр хийгээ өргөн бариад тэгээд даас нэг сонгогч чадаагүй л дээ. Тэгээ одоо ингээл вайсгаал үрчлээ. Одоо энэ зөвшлийн хуулийг зөв ноёдон батлуулсан. Урдсан жилүүд юм. Тэгс. Тэгээ одоо энэ 4 жилийн дотор хичнээн өөрчлөлтийн одоо хичнээн юм нэгдгийг хичнээн юм хаастгийг. Гэхдээ ерөөсөө энэ хуулийг нэг яагаад юм бэ? Би дээр ярьсан Монголын хууль бас чанга талтай хууль. Гэхдээ хэрэгждэггүй юм чи одоо яах вэ? Энэ хэрэгждэггүй чинь том жишээ. Энэ олон том эрүүн гэмт хэрэг, санхүүгийн том гэмт хэрэг үдээсэн улсууд нь явдаг газар явахгүй байна. Тэдний хөрөнгийг хураадаг хүн алгаа. Тэрийг улсын орлого болгоно энэ ард түмнийг тарааж өгдөг. Одоо сая бид дөнгөж сая дэлгүүрүүд байгаа ярьлаа шүү дээ. Тэгээд энэ дэлгүүрийн нэг хүний амлаган дээрээс болоод ингээд тэр шинэ нам гэж нэг нам энэлт нь ардсан нам эрдэнэ дэргүүтэй гэлдэг. Эдгээр ингээд өөрчлөлтөж хууль ингэж гаргаж зүгээр өгнө л гэдэг. Одоо энэс болж байгаа. Та бас өмнө нэг зүйл ярьжсэн шиг одоо би санаж явах шиг та нэг ингэж хэлжсэн. Монгол улсыг хөгжлийн төлөө боловсруулсан санаачилсан хууль өргөн барихад улсын хурлын дарга нь учир мэдэх хүн цэпэнд аваад штеп. За өөрт нь ашигтай юм уу эсвэл одоо Монгол улсын эсрэг явсан хуулийг улсын хурлаар оруулж хилцүүлдэг, баталдаг ийм байдаг. Бодит байдал дээр ийм байдаг гэж зүйлийг та нэг ярьжсэн шиг санагдав. Одоо тэр чинь бид тэр эрүүг хуулийг тэгээд их гайгүй тийм шорондсон биш хууль болгож хийсэн юм аа. Тэгээд тэр Дэмбэрлэгэн цэпэн тэгээд алуулсан. Энэ миний ноёдлогын талаар боловсруулж өргөнөрсөн байнгын орны санал дүгнэлт. Би нэг ажлын хэсэг ахалч нэг дүгнэлт гаргасан. Тэр энэ боддог цэпэнд ороод алуулдаг. Нөгөө нэг цөөхөн өдөртдөг хүмүүс чинь их зовлонтой. Одоо түрүүн юу яаж штэ. Одоо 8-д орж хөрөлсөх хоёрыг одоо модалцуулах юм явж эхэлж байна. Судалгаа. Саяны судалгааны чинь. Энийг хэн хийж байгаа? Улс төрчид хийж байгаа. Тэрийг дамжуулдаг сэтгүүлснэр байна. Хөлсний. Хөлсний бичээснэр. Одоо 8-д орж хөрөлсөх хоёрыг модалцуулах. Цай дээр нэрийг тэгээд тавьчихж байгаа юм. Одоо ч бас батлага хөрөлсөх хоёрыг модалцуулах гал эсвэл бас гараад энэ хоёр хэн 21 онд ерөнхийлөгч болох байж байгаа. Тэ? Тэгээ энэ чинь тэгээд өөрсдөө л ийм хийгээд байдаг байхгүй нь улс төрчид. Тэр улс төрчид дотор чинь манлайлдаг, толгойлдог нэг хэсгүүлэг цөөхөн юм биш үү? Ингээд эндээс ч юм болоод ингээл тэгэл одоо ерөөсөө эний чинь юу гэж хэлсэн бэхээр Монголын албан том мэрэгүү зохиогоо бидэрт хэлсэн.
дээджүүлэн гүйдлээ суудлаа болохгүй доогуур гүйдлээ болохгүй гэдэг. Одоо яг Монгол улсад тийм явагдаж байна. Бодтол. Яг тийм байна. Засгийн газар одоо Монгол ардын намын ийм нэгдэлтэй л гэж ярьдаг. Дотор хоёр хуваагдсан. Нэг засгаа өөрсдөө төлөвлөгөө унгаацсан. Ахаад нэг нь гараад ирсэн. Ингээл нэг 4 жил чинь дондор нь 2 хуваагаад 2 жил болоод ингээ айлт нь юу ч хийсэн байхгүй. Тэгээ ингээл хамгийн том хохирлыг ингээ иргэд өөрсдөө сонгогч нар өөрсдөө үлээгэл тэнд улс төрч ахарч байгаа нэгч байхгүй. Энэ намуудыг ер нь мөрийн хөтөлбөрийн дийлэнх хувийг нь биелүүлээгүй тохиолдол дараа сонгуулиар одоо хуугаар нь сольдог сонгохгүй байх. Энэ зүйл залтыг бас уг нь сонгууль. Энэ наад чинь уг нь тэгж хиймээр байгаа. Тэгэхээр нөгөө намын гишүүнчлэлтэй байгаа учраас тэр гишүүнчлэл чинь доод одоо бүр дүүрэг хороо сум багт үйлчлээд намын гишүүнчлэл ингээ хоёр хуваацсан. Энэ чинь үйлчлээд байгаа болохоор зэрэг ерөөсөө тэр мөрийн хөтөлбөрөөс нь биелсэн ч биелээгүй ч биелээгөө одоо ингээд яах юм бол Монгол ардын нам унахаар байгаа шүү дээ тийм. Яг 16-аас юу 12-оос 16 онд Арс намын ажилласан дүнг тавьсан шүү дээ. Тэгэхэд ханараад унгаach байгаа байхгүй. Одоо Монгол ардын нам ингээд ханарч унахад бэлэн болчиход байж байгаа. Энэ чинь нөгөө гишүүнчлэл болгоо хооцсны чинь гай энийг би мөн их олон ярьж байгаа. Маш олон жил ярьсан тэгээд ерөөсөө болохгүй байна. Энэ гишүүнчлэг устгаж алгуулахгүй ерөөсөө болохгүй. Тэгээ энийг одоо өөрчлөх дург нөгөө манай хоёр намцсан. Ер нь манаач байх. Та бас ер нь асуусан асуулт болгон дээр гадаад улсын улс төрийн нөхцөл байдал ч юм уу яг жишээ авч их ярьдаг бас судалдаг хүний хувьд нэг зүйлийг асуумаар байна. Ер нь манайх мөрийн хөтөлбөр дэвшүүлэхдээ дандаа халамжийг хавтгааруулан олгон тэдэн төгрөг өгөн за нөгөөх нь даваад мөнгө дууршдаг мөнгө л амлаад идэг. Эдийн засагт айгүй дарамттай. Тэр шас ийм мөрийн хөтөлбөрийг боловсруулдаг. Харин гадаад улс оронд ер нь яаж явдаг юм бэ? Бас гадаадд бол одоо гадаад улсууд ингэж ийм л юм. Төрийн мөнгө гэж байхгүй. Зөвхөн татвар төлөгчдийн мөнгө гэж байна. Улс татвар төлж байна тийм. Бизнес хэрэгснийхаа төлөө улс татвар төлж байна. Тэр бол үс засгаас ахуулаад одоо бүр том алтны уурхай юу хийдгийг одоо бүр оюутлага хүртэл зөвхөн нэг үс засдаг үсчингээс оюутлага хүртэл энэ хооронд маш олон бизнес байна. Тэгээ энэ бизнес хэрэглэгчдийн хоригдлуулсан мөнгө янз бүрээр нэрлэлцийн төрийн мөнгө, улсын мөнгө, татвар төлөгчдийн. За тэр нь хамаалал. Ерөн зөвөр хоригдлолтой ирсэн мөнгийг гадны улс яаж ийн гэж асууад шүү дээ. Гадны улсыг зүгээр ингээ харахад яаж ийн гэхээр тэр хоригдлолтой ирсэн мөнгө ямар нэгэн хүндэг дураараа гард үрэх, тэгж амлах, зүгээр өгөн жамд, зүгээр тээвэр, зүгээр teen. Тэмээ зорчигч одоо ийм амлдаг юм ерөөс тийм халах. Тэгэх юм бол одоо гэнт хэрэг болно. Тэрийг яаж тэрийг нэгдүгээр тийм мөнгө зөв зарцуулж байна. Өөрийн дараа нь хийх биш. Хоёрдугаар тэрийг улам арвижуулах бодлогыг энэ өндөр хүчтэй орнууд явуулж байна. Тийм одоо манайд бол тийм тэрнтэй эргэж тооцож байгаа. Тэр битгий дайны одоо тэгээд 12 тэрбум тэглэн төгрөгийг идчихэд байхад үнэт дугуйл хийж байгаа байхгүй. Тийм учраас энэ улсууд чинь энэ улс чинь ерөөс хөгжихгүй явахгүй байна. Тэгээ одоо тэр нийгэм даатгалын одоо тэр мөнгө чигсэн уурчихсан байхгүй. Тэтгэв тавьж чадахгүй шүү гэдэг ингээд. Одоо энэ би мэдэх ойлгохгүй энэ тэтгэврийг ингэж хүмүүсийг ингэж зовоож ингэж эцээ юм болгож ингэж таслаж байгаа хооронд яг наад асуултанд хариулт нь бол тэр татвар төлөгчдийн мөнгийг зөв зарцуулах. Тэгээ улам хариуцуулах. Улам хариуцуулах тэр. Тийм л үйл ажиллагаа явуулаад зөв зарцуулаад тэгэл хөгждөг юм байна. Тэгэх юм бол энэ улсуудын чинь бодлогоор тэтгэврээ нэмдэг, бодлогоор залангаа нэмдэг, нэг үнийг тогтвортой барьдаг. Эдийн засгаар улам хариуцуулах, баяжуулах. Би одоо Чингис хааны тушуугаар авсан шүү дээ. Америкийг жишээ болий өөрийнхөө улсын хаан байсан хүн айл өрг болгон хоримтлалтай дайн болоход бэлтгэлтэй хоймал нь биелэн тийм ээ идэж байгаа юм биелэн тэгэл зэрэгт явдаг гэдэг юм аа.
тийм байсан улс өнөөдөр ингээд нэг хэдэн худлаа ярьдаг улсуудын гайгаар ястаа 30 жил бид нар ястаа халууллаа шүү дээ үндсэндээ. Тэгээ одоо ахаа 30 жилийн юм яриад байж идэг. Ингэ таарахгүй. Дахиад би одоо бүр чангахан хэлэх юм бол нэрээ үнэхээр нэг дам хатуу чанга гартаа хүн хэрэгтэй байна. Тэгж энэ улсуудыг барьж авч баримжилж ийж даруулахгүй нөхдийг бас арай нэг цаггүй нарийн цагтан мөрдөж шалгаж тэр алдагдсан мөнгөийг энэ буцааж энэ улс руу оруулж ирж ийж энэ дотор байгаа хөрөнгө юмыг зэгслээд ингээд нэгдсэн нэг үзүүртэй болж байгаа юм. Ийм өргөн ирнэгээр бол урагшаа явтана. Нэг л үзүүр нэг шиг нэг зорилготой болохгүй бол энэ болохгүй. Тэгээ одоо энэ би түрүү хэллээ шүү дээ. Энэ ядуурлаг өстө ганц авч байгаа энэ иргэдийг ингэж хооронд талцуулдаг нэгдүгээр, хоёрдугаар энэ сүлжээний бизнес эрхэлдэг. Энэ санхүүгийн энэ мөнгө хөлдөг энэ нөхдүүд энэ олон байна. Тэгээ банкны хайж байгаа. Тэгээ энэ олон утгагүй энэ банкнууд. Тэгээ энэ чинь бол одоо энэ Монголыг ерөөсөө урагшаа явуулах ямар ч нөхцөлгүй байна. Тэгээ энэ дээр одоо энэ шүүх хуулийн байгууллагууд ерөөсөө өөрсдөө дотор нь нотголдсон. Тэгэхээр өөрсдөө болцоо ингээд аимшиг юм болцоо гэж. Жишээлбэл тэр хүний эрхийн үндэсний комиссион гэж тэр оюун чимэг гэж одоо хүний жишээгээр тэргээр ярих л зүгээр иргэдээ дээрчиж шүү дээ тийм ээ. Яг оюун шугын байгууллага би танилтай гэдэг чи юу гэж нэг бол оюун шугын байгууллагын иж жууж байгаа тэр хүн хэлээд шүү дээ. Би миний одоо яриагаар тэр хүмүүс ажиллана хөдөлнө замшиг юм юу юм бэ гэдэг. Би тэр мөнгө алдсан хүнийг би тань тэрний чинь эхнэр нь тэрэгцтэй нэг эмэгтэй гэдэг. Тэгээ энэ чинь бас хэнийг дээрэмдэх үү, хэнийг дээрлэх үү гэдгээс айхтар их мундаг мэдчихэв. Энэ дээрэмчт чинь. Тэгэхээр зэрэгэл манай удирдлагууд сул байна л гэж би хэлэх гээд байна. Тэ. Зүг буруу юу гэж хатуу гарч чанга хэрэгтэй гэж юу? Хатуу чанга тийм үү хэрэгтэй байна. Яг одоо айгс маргс гэж хэлэх л баг л та. Чи харигслаад байх юм алга шүү дээ. Чи иргэдийн мөнгөийг идчихээд байгаа өмнө чинь харигслаад байх юу гэдэг. Буцааж юмыг лавж бусдаас ч л өгөх гэдэг шүү дээ. Одоо би тэгээ киногоор жишээ ярьж байгаа надад гэж. Төөсө төрөлдөг гэдэг кино би тий. Энийг өвгний морийг тэр хилийн нэг 7 хулгаач морин дээрэмдээд авцсан байдаг тий. Тэгээд тэр морин балт ингээд авцраад нөгөө өвгөнд тэр нэг юм уу хэдэн ангийн арьс өгөхөд морьдоор явж байхад айсын дээрэмдээд. Тэгээд тэр өвгөнд явуулсан. Тэгээд балт тэрийг олж ирээд морин өгдөг шүү дээ. Тэгэхээр зэрэг тэр өвгөн тэгдэлтэй. Гэхдээ хөргий чамд яаж өгөө наад болчихно гэж. Танаас яаж авсан бэ? Би яг тэгж авсан гэж хэлж байгаа байхгүй. Яг тэр шиг л одоо иргэдийн мөнгөийг яаж дээрэмдэж яаж хулгай хийж авсан. Яг тэр шиг нь буцааж авч иргэдэд нь тарааж өгөх хэрэгтэй. Тэр балтын яг үйлдэлсэн үйлдэлийг хийдэг тийм балт шиг хүн хэрэгтэй болж байна л да. Хоёр хайр найргуу дэмжих хэрэгтэй. Бүр өвдөрлөж байгаа ногцон дарах хэрэгтэй тийм бол хулгайч нарыг. 2020 оны сонгуул таас за нэг энийг ингэчүүл арай нэг мөрийн хөтөлбөр өөр болох юм болоо да. За энэ нам нь ингээд ажиллачвал арай бас нэг улс эх орны хөгжил өөр юм болоо да гэдэг олон шийдлийг ярьдаг. Тэгэхээр 2020 оны сонгуульд оролцож байгаа намуудын мөрийн хөтөлбөрт юу тусгагдсан байгаас гэж бодож байна. Үгүй улс төрч байсан үний үдээс. Үгүй би бол одоо зүгээр арчснаа ардын нам хоёр бас бол олигтой мөрийн хөтөлбөр гарахгүй. Одоо тэгэл ахаал худлаа ярьдаг юм. Одоо мөрийн хөтөлбөр яриад явж шүү дээ. Эхэлсэн. Тий. Яриад явж илээ. Бүрс биелэхгүй байх юм амлна. Тэрний одоо энэ алсын хараг 50-ыг тэр жишээ болгоо ярьчлаа шүү дээ. Тэгэхээр бид нар тийм холын юм бол үнэндээ бол нэр бүтэхгүй байна. Би зөв муу хэлж байгаа юм биш. Юм хийж байгаа нь хийхлээ гэж байгаа ч юм биш. Ерөөсө бодлого ч буруу яваад байна. Энэ улс чинь ингээд ерөөсөө эмх замбар хаалгаа. Тийм учраас энэ иргэд чинь хохироод байна, ядуураад байна. Ажилгүйд л улам ихсээд байна. Ингээ гадагшаа одоо жоохон чадaltaй хүчтэй ингээ гадагшаа явчихад байна. Сул дорой улсууд нь үлдчихэд байна. Тэгээ энэ сул дорой улсуудыг чинь
ашиглаад буруугаар ашиглаад төрийг хэмэдлэж энийг эсвүүл хүн авчихад ерөөсөө жолоог чинь тавьж өгөхгүй байна. Тийм учраас одоо утгаар огтлжил энийг таслахгүй бол ерөөсөө болохгүй байна. Яагаад утгаар огтлно гэж ярьж байгаа юм бэ? Хин анхны алхам гэдэг кино биш үү? Тэн дээр нэг мядаг гэдэг юмхтэй өв садж морин дарамн дээрээс нэг оождаг. Тэгээд тогшин морин одоо жиргүүцэл дээр явдаг шүү дээ. Тэр яаж зогсоосон бэхээр тэр жолоогийн утгаар таслаад зогсоодог та. Яг тэр шиг л зогсоор хэрэгтэй. Энэ аюул тосод. Тийм учраас нэлээд ширүүн хүн тавих хэрэгтэй. Тийм л байна да. Өөр одоо ерөөсөө хэлэх үг олдохгүй заримдаа ч өөр зүг ш. Хоёул энэ дээр бас нэг зүйлийг өнөөдөр ярих болохгүй нэ. Нийслэл Улаанбаатар. Чи түрүү намайг инглээ л дээ. Та улс төрч байсан хүний хувьд гэж байна. Би чинь бол одоо энэ байгаа энэ хүмүүсийг бүгдийг би тань штт. Хин юм бэ? Энэ одоо бүр 90 онд 90 онд ямар байсан бэ? Би яасан те. Тэгээ тэр орон сууц үсэл тэнд яваал дарга мэрэг ажил хийх бүгд нэр суугаал тэгэл орж уулзаад нэг байр буугаал ингэдэг байсан улсуудтай хамгийн залтай улсууд гэж явжсэн байхгүй. Би яг гэдэг хойролтын тасагт орон сууц хойролтын тасагт мэрэгчлэн байсан учраас гачигттай иргэн гэж ямар хүнийг хэлдэг юм бэ гэж би сайн мэдээд байгаа. Тэрнээс өмнө өрсөөл аваа явчихдаг байхгүй тэр байрнуудын хойролцоо юм байна. Харин тийм улсууд улс төрч болсон өнөөдөр ингэ байж штэ. Хойлоос яг энэ нэвтрүүлэгт асуултанд оруулж байгаа танаас асууж байгаа бүхий л зүйл за яг энэ улс төрөд төрийн эрх барьж байгаа яг улс төрийн улсын хурал сууж байгаа хүмүүсийг та хэнийг нь хинбэ хин нь юу хийдэг ямар ажлыг гацааж ямар ажлыг явуулдаг вэ за нэг бүрчлэн мэддэг за улсын хуралд бас сууж исэн үед нээлттэй ярилцаж ард түмэнд хүрхийг зордсон юм а энэ нэвтрүүлгээр иргэд та бүхэн бас нэвтрүүлэг дугааруулах үзэгч та бүхэн бас мэдэх баха хин хинбэ за улсын хурлын гишүүн одоо ажиллаж байсан сайхан самбуугаас одоо мэдээж тэр хүмүүсийн тухай бол алган дээр тавьсан юм шүү дээ сайн мэддэг учраас энэ нээлттэй яриад байгаа маа за өнөөдөр бас олон асуудлын хүрээнд ярьлаа тэр дунд алсын араа 250 гэсэн сэдвийн хүрээнд ярьлаа за нэвтрүүлгийн маань цаг бас 60 минут ч гэсэн айгу богино хугацаа юм байна энэ том сэдвийн хүрээнд ярихад танд бас энэ сүүлийн минутыг үлдээе гоо би одоо нэг тийм ондог мэрэгэн зэцэг юм биш. Зүгээр бодитвэдэл би зүгээр хэрэгцтэй саналаа ууцаал ингээл байгаад байгаа юм шүү дээ. Тийм ээ? Зүгээр боломж олддог бол энэ яриад байгаа юм чинь би хэрэгжүүлэх л байхгүй. Одоо бүр товчхон хэлээ. Зүгээр надад тийм боломж нь олдохгүй юм л да. Боломж гараад хэрэгжүүлэх тийм надад тийм цаг үе тохиох юм бол хэрэгжүүлэх гэж нэлээл үзэл байгаа л да. Юмыг яаж мэддэг тэгээд сонгуулийн дүнг хараад тэгэл байж л. Ер нь бол зүгээр Монгол улс хөгжиж гин үү? Хөгжихгүй байх уу гэдэг ингээд зүгээр одоо их олон асууж байгаа юм л да. Би бол зүгээр тийм төрийн бодлогоор л хөгжиж байгаа юм аа. Зүгээр бизнес эрхлэгчдийн хүч хөрөнгөөр төлж байгаа татвараар за нэг Монгол хүний нэг өөр нэг амьдрах тэг бие дагаад нэг ухаан өөрийгөө амиа аваа явчихдаг өрхөө аваа явчих тэр нэг зүгээр нэг тийм өөрийнхөө инерцээр бид явж байгаа. Тэгснээс яг тэр бодлого хэрэгжүүлээд мөрөө хөтөлбөр гаргаад тэрийг яг нэг үрслэн хэрэгжүүлээд ингэ явж байгаа юм ерөөсөө хаалгаа тийм бол байхгүй би тийм хууртаа. Тэгээ энэ би одоо жишээлбэл бодож байна л да. Одоо энэ тэтгэр өгж ийн гэж штэ. Нэг удаа тэглээд мөнгө би энэ гарч ирж байгаа мөнгийг хаанаас гарч ирсэн гэж ерөөсөө ойлгохгүй. Энийг одоо авж байгаа манай тэтгэр насныхан бас бодох хэрэгтэй. Энэ ямар мөнгийг бидэрт тарааж өгöd байна гэдгийг одоо бас асууад мэдчих. Авна гээд одоо зүтгээд байгаа чинь зөв өөх ёстой юм. Өөх ёстой. Тэгээ хаанаас өгöd юм гэдгийг та нар бас нэг бодчих хэрэгтэй шүү дээ.
Авцсан юм чи энэ мөнгөийг одоо би хаанаас авч юу энэ өгнө гэсэн улсууд хаанаас өгч үү гэж та нарыг судлаад үзтээ. Лавл 20 оны улсын төв суугаагүй. Суусна чи хэлдэ. Суугаагүй. Тэг тэрийг тэглэнэ энэ тэглэхэд тийшнэ төгрөг зарцуулнаа 100 хэдэн тэр юу 780 илүү 20 илүү тэр он төгрөгийг ийм их усраас гаргана гэд улсын хурлаар лав батлаагүй би лав одоо санахгүй. Тэгээ энэ мөнгийг одоо хаанаас гаргаж ирж байна? Манай ахмадуудын үзэж байгаагаар бол Баттулга өгöd байгаа шүү дээ. Харж байгаа өнцг нь бол. Гэхдээ энэ чинь энэ цаасан хаанаас өгсөн бэ гэдгийг одоо их усрын өөрсдөө та нар судлах хэрэгтэй. Тэг өөрөө судалж чадахгүй та нар хүүхдүүдээрээ судал. Ямар мөнгө их усрыг гаргаад биднээс өгч үү? Уг нь бол авах ёстой л. Тэгээ энэ чинь нэг дэг журамтай тийм ээ. Хуулийн дагуу тэгээ одоо энэ чинь үе шаттайгаар нэмэгдүүлдэг тийм юмар лав орж ирж өгж байгаа мөнгө лав биш шүү тань. Тэгээ дээр нь дахиад одоо тэр шинийг гарч ирсэн нам ардсан нам хоёр ахаа хууль санаачлаад өгөх гэж тэр мөнгийг хаанаас гаргах гэж байгаа юм. Хүрлбаатар бол одоо хэлс над бол хамаагүй шүү. Сангийн яам бол энэ мөнгийг гаргахгүй байхгүй. Олон улсын валютын бол ийм байж болохгүй гэсэн. Одоо манай саарл загсаад сунгагдах нь л дээ 5 сар. Энэ олон улсын валютын сан чинь 5 сараас хойш гэрээ хийхгүй бол бид нар өстө энэ мөнгнөөс нь 7 дор юм байна шүү. Тийм учраас их усрын судлаад нэг үзчих. Тэглэг байх уу? Хаанаас өгч юм өгөөд энэ одоо хаанаас өгч юм. Лав салхитын мөнгө ордноос өгөөгүй. Алт мөнгө хоёрын олборлтыг би ярьсан шүү дээ. Ямар ч ашиггүй юм бизнес ээ. Ер нь яг нарийн мөнгөний уурхай бол улсын татаасаар ажиллана шүү. Ижил цаас гараад Улаанбаатар хотын талаар чи надаас асуугаал байна. Улаанбаатар хотын нийтийн тээвэр Монгол улсын татаасаар төрийн мөнгөөр явдаг үйлчилгээ. Бүр тэгж ярих юм. Бүр алдагдaltaй ажиллаж явах хэрэгтэй ийм байх болохгүй. Ашигын хойноос биш. Нийтийн тээвэр бол. Такси бол өөр хэрэг. Харьяаж байгаа нь дээд зэрэглээ унаа. Нийтийн тээвэр автобус сарлаа бүс одоо энэ бол улсын татаасаар алдагдaltaй явж байгаа. Ёстой. Жишээлбэл Германд бол шүн 2 цагт 2 хүнтэй юм уу бүр хоосон яг цагаараа автобус явж лээ. Тэр татаасаар улсын төвшөөс гаргацсан юм чинь тэр автобусны шилжиж яг л явдаг зумаар яваал. Хүн суунаа суухгүй наа. Энэ бол улсын иргэний төлөө төрөөс тавьж байгаа том халамж анхаарал мөн үү? Мөн. Тэгэхээр зэрэг манайд бол ийм байх байна. Би бол ийм хиймээр байна. Ингэж хөгжмөр байна л гэж яриад байгаа юм. За би олон улсын жишээн дээрс биш зүгээр л ойрхон ийм хэрмээр санагдчих шүү дээ. Алсын хараа 50 бол биш ээ гэж. За баярлалаа. Ойрын хараа 5 жил хэрэгтэй байна бид нар өнөөдөр. Тэглэг байх уу? Маргааш өөхнөөс өнөөдөр уушгин дээрээ гэж хэлээд л байна л да. За нэвтрүүлгийн бас урилга авч ирсэн танд баярлалаа. За мэдээж Монгол улсын хөгжил мэдээж улс төрчдийн биш. За бизнес эрхэлж байгаа хүмүүсийн уур ухаан за иргэд өнөөдөр бас мүлхэж байгаа. За энэ хоёр дээр өнөөдөр тогтож айжуухан урагшилж байна. Өнөөдөр улс төр өнөөдөр олигтойхон байсан бол Монгол улсын хөгжил бас арай өөр байх байсан юм аа. Бодлого. Тэглэг ба. Төрийн бодлого. Төрийн бодлого арай өөрөөр иргэдийн амьдрал ингэж амьдралаа өнөөдөр хараан зөвхөн байж амьдрахгүй байсан юм аа. Арай л нэг өөр байх байсан юм аа. За нэвтрүүлэгтэй хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Мэдээж дараагийн дугаараар улсын орны хөгжлийн тухай илүү сонирхолтой сэдвүүдийг та бүхэнтэй ярилцах болно. Баяртай үзэгчтэй.